Хоржилоо өндөргийгэн зан бацны мэндэлсний 380 насны ойлт зориулсан даншиг наадмын хурдан соёлонгийн уралдаан орхон түшээ хөмөрнийг цалгиулан олон газрын шандас турдан хүлгийн бомбон тоос мөнх тэнгэртэн одоо усаагаараа гарч ирж хурдан соёлноос тэмэртийн уралдаан гарааныхаа 6 дээрээс эргэж байгаа мөчийг манай зурагдаачийн дунд харууллаа. За соёлноос тэмэртийн уралдаан дөнгөж одоо гарааны 6 дээрээс эргэсэн үзүүрийн 3 мөрөн дээр очиж одоо нээж манай зурагдаачийн дунд одоо сайхан харуулах байх. За соёлноос тэмэртийн уралдаанд одоо өнгөний 4-5 өрөөнүүд одоо сайхан гараад ирсэн уршиж байна. За зэр соёлон гараад ирсэн. Шар хувцастай хүүхдээ азарган зэр соёлон гараад ирсэн. За арийнхаа хэдэн атон дээр жаахан аршиж байгаа тогтож одоо сайхан харуулъя. За өнгөний 4-5 соёлонгод одоо гараад ирсэн уршилдаа. Хамгийн наадлаар шар хувцастай хүүхэдтэй дэлтэй зэр талцсан соёлон үзүүчтэй одоо дэлтэй зэр талцсан соёлон хамгийн наадлаар уршилж байгаа харагдж байна. За энэ зэр талцсан соёлон бол Өвөрангай аймгийн Бүрд сумын уяаж Жамин сүрэнгийн зэр талцсан соёлон өнгөний хэд дээр гараад ирсэн бол ард дээр нь ахаа шарамцтай хүүхэдтэй морин дэлтэй хөрөн соёлон Төв аймгийн Цээл сумын уяаж Цэвэн бүргийн хөрөн соёлон байна. Сумынхаа нааданд төрүүлчгээд ирсэн Төв аймгийн Цээл сумын уяаж Цэвэн бүргийн хөрөн зэр соёлон аман хүзүүн дээр нь гараад ирсэн уршилж байгаа бол 3 дээр шарамцтай хүүхэдтэй морин харин ногоон соёлон Айргийн 3 дээр гараад ирсэн уршилж байна. За ингээд Өвөрангай аймгийн Бүрд сум буюу Их Монгол улсын одоо төв суурин цэг болох Бүрд сум Их Монгол улсын Ширээ цагаан нуураас ирсэн Өвөрангай аймгийн Бүрд сумын уяаж Жамин сүрэнгийн хөрөн алдсан өрөө хөтөлсөн. За аман үзүүн дээр нь 1112 номертой юм шиг байна. Харин ногоон соёлон аман үзүүн дээр нь гараад ирсэн уршилж байгаа хараглаа. За 1122 номертой юм шиг бол одоо харин ногоон соёлон энэ Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Шарвын мөнгөн шагаа ногоон соёлонд байх шиг байх юм. За номер нь одоо сайн харагдахгүй. За бараг л мөн баг шиг байна. Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Шарвын мөнгөн шагаа ногоон соёлон аман үзүүн дээр гараад ирсэн байх шиг байна. За шүтлэн одоо төрийн хоёр наад нь хөтлөлсөн арай биш хаа ногоон соёлон гараад ирсэн. За Айргийн 3 дээр нь Төв аймгийн Цээл сумын уяан дээрээс урдсан 180 номертой шарцамцтай хүүхэдтэй цагаан хөрөн соёлон бол Төв аймгийн Цээл сумын уяаж Цэвэн бүргийн зэр соёлон 3 дээр гараад ирсэн. За арийнхаа өрөөнүүдийг одоо сууж манай зурагчийн дунд сайхан харуулъя. За энэ өрөөнүүд дотор одоо 4-5 одоо азраган өрөө ороод ирсэн эрчилсэн хэвээрээ. За энэ өнгөн дээр явж байгаа 83 номертой азраган зэр соёлон тэр байсан мөн байна та энэ. За энэ Төв аймгийн Аргалан сумын уяаж Алтан гэрлийн зэр дүрээ байна. 4 дээр гараад ирсэн Төв аймгийн Аргалан сумын уяаж Алтан гэрлийн зэр дүрээ 4 дээр гараад ирсэн уршиж байгаа харагдж байна. За 5-ын соёлон манай зурагдаачийн дунд одоо сайхан харуулах байх. За Айргийн 5 дээр ногоон хувцастай хүүхэдтэй зэр соёлон байгаа. За түүний наадлаар 888 номертой сайхан бор соёлон ороод ирсэн уршиж байгаа харагдж байна. За энэ одоо наадлаар нь ороод ирсэн бор соёлон 886 номертой юм шиг байна. За шаравцтай хүүхэдтэй бор соёлон бол орхон Төв аймгийн Өвөрангай аймгийн Баян өндөр сумын уяаж Зангадын мөнгө хөтийн саарал соёлон байна. Зөвхөн өчигдөр одоо хурдан соёлон их насны хонгормор наман хөзөөдсөн Өвөрангай аймгийн Баян өндөр сумын угуул Монгол улсын аудит ерөнхий газрын дарга Зангадын хүү мөнгө хөтийн бор соёлон энэ агаараад ирсэн уршиж байгаа бол түүний ард тал дээр нь байгаа хул соёлон манай зөвчтийн дунд харагдж байгаа. За энэ Төв аймгийн Баян өндөр сумын уяаж Төмөн дэлгэрийн их хоёрын уяан дээрс морцсон Төв аймгийн Баян цагаан сумын уяаж Амар мөнхийн ууган баярын хол соёлон байна. Зөвчнээ Сүхбаатар аймгийн Даринг сумын уяаж Гүр давгийн Нэм цэрэнгийн унган адуу гутагтын урд үсийн уралдаанд аман хүзүүн дурталсан Төв аймгийн Баян цагаан сумын уяаж Амар мөнхийн ууган баярын хол соёлон урд тал дээр нь Өвөрангай аймгийн Баян өндөр сумын угуул Монгол улсын аудит ерөнхий газрын дарга Зангадын хүү мөнгө хотын одоо хурдан саарал соёлон. За түүний ард тал дээр нь улаан хувцастай хүүхэдтэй азраган дэлтэй хээр соёлон цугулцаад байгаа харагдж байна. Тэр цаатал дээр нь за энэ хээр соёлон одоо өнгөн дээр гараад ирсэн хэдэн соёлноор гараад ирсэн хээр соёлон байгаа. За ингээд арын өрөөнөө дотор Төв аймгийн Сэргэлэн сумын арайд Монгол улсын дотмондоо Чононгийн ойсон Өвөрангай аймгийн Улзий сумын уяаж Дулбын сугрын хээр өрөө наагуурж ирлээ. Өнгөрсөн жилийн төрийн их баяр наадмын цаал насандан Айргийн 5 турдасан өрөө. За энэ хэдэн өрөөнд дотор дунд тал цэнгэр цамцтай хүүхэд унсан хөрөн алдсан өрөө ороод ирсэн. За энэ Төв аймгийн Алтан булга сумын уяаж Батмөнхийн Шагдар жимийн хөрөн алдсан өрөө наагуураад ирлээ. За энэ хэдэн өрөөг он тодмандагийн ойсон Өвөрангай аймгийн Улзий сумын уяаж Дулбын сугрын хурдан хээр өрөө хөтөлсөн. За цаа талд нь 480 номертой зэр дүрээ цаа талд нь яваа. За энэ зэр дүрээ ч одоо Тэнтэй аймгийн Галшил сумын уяаж Аюурын амралтын зэр дүрээ яваа. За наад талд нь улаан хувцастай хүүхэдтэй жижигхэн хул үрээ одоо наад талд нь гараад ирсэн байгаа. Энэ Өвөрангай аймгийн Улзий сумын уяаж Дулмын сугрын одоо зэгэл үрээ байна. За энэ Монгол улсын тодмондоо отхон насан уйсан өнгөрсөн жил Ховд аймгийн бүсийн уралдаанд айрагдсан юм үрээ. За жаахан аршаа сууж харуулъя. За отхон насан алдартын уйсан сугрын зэгэл үрээ, сугрын хээр үрээ ономандагийн уйсан. За түүний ард тал дээр 484 номертой юм биш үү тэр ногоон хувцастай хүүхэдтэй хүрэн зэр дүрээ манай зурагдаачийн дунд одоо харуулж байна.
За 484 номертой ногоон хувцастай хүүхдээ өрн зэр дүрээ энэ Хинтээ аймгийн Галшаа сумын Аюурын амралтын зэр дүрээ баха. За түүний наадтал дээр нь яваа Төв аймгийн Алтан модох сумын Батмөнхийн шагдарч юм өрөө алцраа. Ард тал дээр нь Төв аймгийн Баян цагаан сумын уяаж Амар мөнхийн ууган баярын хол үрээ одоо дэлгэцнэ. Өнгөлцсөн явж байгааг манай зурагдаачийн дорнд харуулж байна. Зүгштэй. За түүний наадтал дээр нь Азарган дэлтэй хээр үрээ. За хамгийн задлал нь Өвранга аймгийн Баян өндөр сумын Зангадын мөнхөтийн ухаан үрээ. За түүний цаа талд нь шар цамцтай хүүхдээ Азарган үрээ энэ Өвранга аймгийн Богд сумын уяад Самдан жигмтийн үрээ байж үзэгчтэй. Аймгийн ханаад нь энэ жил аман хүзүүн дурдсан Өвранга аймгийн Богд сумын уяад Самдан жигмтийн үрээ ороод ирсэн уршилж байгаа харагдж байна. За энэ хамгийн ардлын хэдэн үрээн дээр наадлаар нь зэгэл үрээ, загал үрээ ороод ирсэн Аранга аймгийн төвшрүүлэх сумын харьяат аймгийн алдарт уяаж Мөнхтрийн загал үрээ ороод ирсэн байна. Аймгийн алдарт уяаж Мөнхтрийн загал үрээ ороод ирсэн. За түүний ардад Чирнэл яга хувцастай хүүхэдтэй бар үрээ Өвранга аймгийн Харорын сумын уугуул Забар компани захирал Батбаярын бар үрээтэй Тунгатлхан бар үрээ ороод ирсэн байх шиг байх юм. За тийм байна. Өнгөрсөн жил Баян Онгор аймагт тулсан Даншиг нааданд хайргийн давтар тулсан Өвранга аймгийн Харорын сумын уугуул Забар компани захирал Батбаярын бар үрээ энд ороод ирж байгаа харагдж байна. Төв аймгийн Баян өнжил сумын уяаж Түмэн дэлгэрийн их хоёр уяачийн уяандраас мордсон. Энэ бол одоо хурдан үрээ. За ингээд өнгөнийхөө хэдэн үрээн дээр очиод одоо нэг нийлээ тэгээ арын урээн одоо дахиж сууж манай зурагдаачийн дуранд харуулна. За хурдан соёлноос Дэмардын уралдааны наад хэр үрээнийхээ гадна талаар нь яваараа манай зурагдаачийн дуран. За хэр үрээ бол одоо хөтөлсөн хэвээрээ. За энэ хэр үрээ хөнгөн дээр гараад ирсэн ногоо үрээ Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Шарвын мөнгөн шагаан ногоон үрээ. Өөрийнх нь одоо унаган адуу Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Шарвын мөнгөн шагаан ногоон үрээ гараад ирсэн. За тэр цаадлаар яваа Азарган зэр дүрээ явж байгаа. За энэ зэр дүрээ он мандагийн уяаны Бүрбаатрын зэр дүрээ шиг байх юм. Бүртгэл дээр одоо буруу үртгэгдэн гэж одоо байдгүй баймаар юм да. За энэ 83 номертой орцсон Төв аймгийн Аргалан сумын уяаж Алтан гэрлийн хүрэн зэр дүрээ юм байна. 83 номертой орцсон Алтан гэрлийн зэр дүрээ. За Төв аймгийн Алтан модох сумын уяаж Батмөнхийн шагдарч юмын өшөө цагаан зэр дүрээ 3 дээр. Өвранга аймгийн Хайрхан тулан сумын харьяат улсын мандаа явж утган насангийн өсөн өнгөрсөн жил бүсийн уралдаанд 10 бүст одоо айрагдаж байсан. Өвранга аймгийн Өлзий сумын Дулмын сугрын буур дүрээ 3 дээр гараад ирсэн. За арийнхын нүрээнүүдийг харуулъя 5 үрээ өнгөцсөн. За Шарвын мөнгөн шагаан ногоон соёолон хөтөлсөн хэвээрээ. За аман хүзүүн дээр нь Дулмын сугрын буур дүрээ 3 дээр Төв аймгийн Аргалан сумын Алтан гэрлийн зэр дүрээ 4 дээр Батмөнхийн шагдарч юмын зэр тал зүрээ. За 5 дээр яваа энэ тод шар хувцастай хүүхэдтэй зэр тал зүрээ бол Өвранга аймгийн Бүрд сумын Жамин сүрэнгийн хүрэн алдсан үрээ. За 5 үрээ. За 6 дээр 484 номертой ногоон хувцастай хүүхэдтэй зэр дүрээ байгаа. Энэ Хинтээ аймгийн Төв аймгийн Баян цогц сумын уяаж Мөнхөтийн Цэрэн Жавын уйсан Галшрын Аюурын амралтын зэр дүрээ. За түүний наадтал дээр Төв аймгийн Баян цагаан сумын уяаж Амар мөнхийн ууган баярын хол үрээ. За өвөө аав нь одоо Сэдэв жил очиж Баян цагаан сумд олон жил хурдмар онж одоо хайрагддаг төрүүлж байсан ийм одоо алтартай сайн уяаж байсан. За өөрөө бол одоо энэ хол соёлон энэ жил одоо худагтын урддаан аман хөзөдүүлсэн Төв аймгийн Баян өнжүүдийн Түмэн дэлгэрийн их хоёр байж байгаа ийм одоо хурдан үрээ гэдгийг манай үзэгчид сайн мэднэ. За ард тал дээр нь Өвранга аймгийн Харорын сумын уугуул Забар компани захирал Батбаярын бор соёлон яваа. За Батбаярын одоо загал бор соёлон Чирнэл яга хувцастай хүүхэдтэй байна. За тэр урд талд нэг шар хувцастай хүүхэдтэй морин хүрэн соёлон тэр дундуур нэг шургаад ичих шиг болох. За ард тишээ сууж харуулъя. Арын үрээнүүдийг одоо манай зурагдаачийн дуранд харуулна. За шар хувцастай хамгаалтын улаан дуулахтай хүүхэдтэй зэр соёолон тэр урдлын 3 соёолон дээр очиод игэнж байгаа харагдж байна. Энэ Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяаж Ламзүрэнгийн зэр соёол юм байгаа мөцгчтэй. За дунд талд нэг хар соёолын арын хэд дээр шар хадагтай хар соёолон гараад ирсэн байгааг манай зурагдаачийн дуранд. За энэ наагур яваа одоо шар хадагтай хар ногоон соёолон бол Өвранга аймгийн Баян гол сумын уяаж Улан баярын хар ногоон соёолон. За аймгийн ханаад нь энэ жил айрагдаад сумандаа айрагдсан Өвранга аймгийн Баян гол сумын уяаж. За энэ хүүхэд нь одоо ингэ шавхурч болохгүй аа 131 номертой хар хүрээний хүүхэд шавхурч байна. За энэ Өвранга аймгийн Баян гол сумын уяаж Улан баярын хар хүрээний хүүхдийг нэг шавхраад одоо тавилаа. За Эрдэнэ цагаан сумын уяаж Шүгүртийн Тамсрынгийн зэр дээр арын үрээнийг харуулъя. Арийнхаа үрээ. За энэ Өвранга аймгийн Харорын сумын уугуул Забрын Батбаярын бар үрээ. Өнгөрсөн жил Хамаа Номон хаан Эрдэнэ банд тутагтай мэндэлсний Аршаа сууй Эрдэнэ банд тутагтай мэндэлсний 370 жилийн үед айргийн 5 турталсан үрээ. За арын хэдэн үрээг манай зурагдаачийн дарамт харуулхад Өвранга аймгийн Ужирт сумын харьяат Монгол улсын мандаа яач Батхүүгийн хүү Гантгийн зэр дүрээ орж ирлээ. Үзэгчтэй Өвранга аймгийн Ужирт сумын уугуул Батхүүгийн Гантэг Монгол улсын мандаа яач Батхүүгийн хүү Гантгийн зэр дүрээ. Ард дээр нь яваа энэ бор үрээ бол Өвранга аймгийн Баян өндөр сумын уугуул аудитын үеийн газрын дарга Зангадын хүү Мөнхөтийн загал үрээ. За түүний ард тал дээр яваа Өвранга аймгийн Уян сумын уяач Баатрын давадарчийн зэр дүрээ байна. За Төв аймгийн Арга ус сумын уяач Чулууны хэр үрээ орж ирлээ. За Төв аймгийн Арга ус сумын харьяат аймгийн алдарт уяач Чулууны хар ногоон үрээ энд одоо орж иж байгаа. Энэ дэлтэй харав ийш онон мандаа гэсэн дугрын сугар уяачин хэр үрээний хүүхэд нь унтчихээ үзэгчтэй тэр цаана харамсалтай юм да. Хүүхэд нь одоо унтсан гараад ирэх юм да. За энэ бол одоо ер нь тун харамсалтай
өнөөдөр бас дээгүр бол түрээний хүүхэд нунаад гараад ирлээ. За тэр цаа талд ива Үрхангай аймгийн Богд сумын уяач Бадам Дүндэнгийн Бат Түвшингийн цагаан ураа тэр цаа талд орж ирлээ. Шар хувцастай хүүхэдтэй азарган дэлтэй цагаан ураа энэ хэдэн урааны хамгийн цаалд гараад ирсэн. Энэ бол одоо Үрхангай аймгийн Богд сумын уяач Бадам Дүндэнгийн Бат Түвшингийн одоо хурдан цагаал ураа юм байгаа юм. За 370 хэдэн номертой хонгор алаг үрээ Үрхангай аймгийн Хужир сумын уяач Батсүрэнгийн хонгор алаг үрээ энэ урд тал дээр нь яваа. За энэ хоёр үрээтэй энэ гурван үрээтэй зэрэгс хүүхдүүд үрээтэй. За энэ одоо наад талд нь яваа Үрхангай аймгийн Хужир сумын харьяат Монгол улсын Додмонд уяач Гаваагийн Батхүүгийн хүү Гантхийн зэр дүрээ яваа бол түүний ард дээр яваа хонгор алаг үрээ Үрхангай аймгийн Хужир сумын уяач Батсүрэнгийн хонгор алаг үрээ сумын нааданд одоо төрүүлсэн 2 3 төрүүлсэн. За энэ бол Сүхбаатар аймгийн унгураа түүний ардтал дээр Дулмын сугрын хүүхэдгүй яррээ. За түүний ардтал дээр Үрхангай аймгийн Богд сумын уяач Бадам Дүндэнгийн Бат Түвшингийн одоо хурдан цагаан үрээ азарган дэлтэй сайхан цагаан үрээ бол Бадам Дүндэнгийн Бат Түвшингийн цагаан үрээ. За гарын эдэн үрээнүүдээ аршаад суугаад дахиад нэг яхан харуулчих. За энэ одоо Үрхангай аймгийн Баян өндөр сумын Цангадын мөнгөтийн загалуур үрээ энэ надлаар уншиж байгаа. За ингээд арын эдэн үрээг Төв аймгийн Арга ус сумын уяач Чулууны хол хар азарган дэлтэй хар ураа хөтөлчихжээ үзэгчтэй. Чулууны азарган дэлтэй хар ураа хөтөлсөн. За түүний наатал дээр нь яваа азарган хээр ураа сайхан азарган хээр ураа наатал дээр нь гараад ирсэн байна. За загал үрээний ховж яхан суучлаа да энэ хөнгөн дээр болдоод байсан сайхан загал ураа. За Монгол улсын мандаа яж утган насангийн үйсэн Доронтой аймгийн Чой болсон сумын уяач Дашин Батмөнхийн унган одоо өнгөрсөн жил ховдын баруун бүсийн дашигт айрагдаж энэ жил улсын нааданд дөрөв турталсан Үрхангай аймгийн 900 сумын оогол Монголын морин спорт вэжтэй холбооны ерөнхийлөгч Пүрвийн сэргэлэнгийн хээр үрээ шар замцтай улаан өмдтэй хүүхэд унсан уршаа орж ирж байгааг манай зурагчийн дунд сайхан харууллаа. За түүний урд талд яваа тэр азарган дэлтэй хатагтай хөрөн үрээ энэ нөгөө Сүхбаатарын мөнгө хааны Ядмын Батулцын хөрөн үрээ үзэгчтэй. За энэ жил одоо мөнгө хаанд болсон бүрэнгийн уурхай нааданд одоо төрүүлсэн Хинтээ аймгийн Баян хутаг сумын уяач Уртнасангийн Яргал сайхан гэдэг хүний унган одоо Сүхбаатар аймгийн мөнгө хаан сумын уяач Ядмын Батулцын зэр дүрээ хатагтай зэр дүрээ орж ирлээ. Яхарахгүй өнгөнд дурд Бараг гүнгэн дурд хүрээнүүдийн тоонд бол одоо байсан үрээ. За Атган Насан мандагийн уйсан Үрхангай аймгийн 900 сумын харьяат Монголын морин спорт вэжтэй холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Пүрвийн сэргэлэнгийн морин хээр соёлын тэр цаана явна. Доронтой аймгийн Чой болсон сумын уяач Дашин Батмөнхийн унган адуу ийм одоо хурдан соёлын гэдгийг манай үзэгчид мэдж байгаа. За урдлын цоогор үрэн дээр нэг зэрэгсээд манай үзэгч зуран очиодох. За энэ одоо цоогор үрээ бол Ховд аймгийн Дарив сумын уяач Үржин Батмын Атар сайхны цоогор үрээ. Ардын хөлсөлийн 91 жилийн үндэсний байрнаад нь хурдан хулмараа асгтын дулмрагч байгаа унган хулмараа аман үзүүд дурдж байсан Ховд аймгийн Дарив сумын угуул Үржин Батмын Алтар сайхны одоо хурдан цоохор үрээ наадал живж байгаа харагдж байна. За Үрхангай аймгийн Хужир сумын харьяат Бодгонд байж Батхүүгийн хүү Гантхийн зэр дүрээ. За уршаа явж унгийнхаа ураануудыг харуулъя. За энэ Үрхангай аймгийн Харорын сумын угуул Забар компани захирал Батбаярын бар үрээ Үрхангай аймгийн Богд сумын Бадам Дүндэнгийн Бат Түвшингийн цагаан үрээ. За Дулмын сугрын хүүхэдгүй хээр үрээ яваа. За урдлын үрээнүүд дотор энэ 131 номертой. За энд одоо танихгүй үрээ байна да. Энэ одоо ёстой танихгүй байна. За бүртгэл дээрээс номерыг найгаад энэ олдохгүй байна. За 131 энэ одоо энэ хээр үрээ. За энэ бол одоо ер нь хурд үрээ байна. Азарган соёлон бол аргагүй сайн орлоо. За өнгөнийхөө хэд дээр одоо очиж манай зурагчийн дунд харуулъя. Уршилж. За Төв аймгийн Алтан болог сумын уяач Батмөнхийн шагтар живийн эсгийн цагаан зэр дүрээ гэдэг чинь энэ шүү дээ. Иргэний эсгийн газрын дарга асан Батмөнх даргын хүү шагтар жив бол Төв аймгийн Алтан болог сумын уяач олон сай хурдан мортой юм аа. Өчигдөр хавчиг өрөмөр нь өнгөсөөр байгаад одоо 89-ээр шгшээд орчихлаа. За одоо олон саймартай 2-3 саймартай соёлон аль зүрээ сайхан азаргах хүрээ да энэ бол одоо азарган соёлон морин соёлонгуудтай игэн живэд энэ бол одоо гарцаагүй дүрээ гэдгээ түмэн олон батлан харуулж байна. За урдлын эдэн үзүүрэн дээр одоо манай зурлагчийн дуран очиж одоо та бүхэнд харуулж байна. За Хинтээ аймгийн Галшир сумын уяач Аюурын амар хотын зэр дүрээ юм байгаа үстэй. Цаа талд нь бас Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяач Шүгүртийн там зүрэнгийн зэр дүрээ хамгаалтын улаан малгайтай хүүхэдтэй хамгийн цаа талд яваа Чернелийн австай хүүхэдтэй хол руу Төв аймгийн Баян цагаан сумын уяач Амар мөнхийн ууган баярын хол руу Сүхбаатар аймгийн Дарган сумын уяач Гүр давгийн Ням цэрэнгийн унган адуу. За энэ жил бол одоо мөнх хаанд болсон уралдаанд төрүүлсэн Хинтийн сэцэн хан дайрагдсан Дорногов аймагт болсон хутгтын урд бүсийн уралдаанд одоо түн сайхан оролдож аман хүзүүнд дурдсан Төв аймгийн Баян цагаан сумын уугуул AVT группийн ерөнхийлөгч Амар мөнхийн ууган баярын хол руу Төв аймгийн Баян өнжил сумын уяач Түмэн дэлгэрийн их баяр уяач байсан энэ дээр 3 дээр гараад ирсэн өршөж байгаа харагдж байна. За өнөөдрийн одоо урдан соёлонгийн насны мөрдийн уралдаан бол одоо үнэхээр үзүүштэй сайхан болж байгааг манай зурагчийн дунд харуулсан бол өнгөнийхөө 2 үрээ мандайлагчийн машины араас яваа 2 үрээг одоо манай зурагчийн дунд одоо очиж сайхан харуулъя. За урдан соёлон насны мөрдийн уралдааны өнгөний 2 үрээ гараад ирсэн холбожээ үзэгчтэй. За удан үрээ хөтөлсөн авээрээ. За энэ удан үрээ бол Үрхангай аймгийн Хайрхан дулаан сумын харьяат Монгол улсын мандаа уяач Батулцын Утган насангийн уйсан Үрхангай аймгийн Баян
Өвөрхангай аймгийн яаж Отгон насангийн байсан Дулмын сугрын хул үрээ. За түүний ард дээр яваа сайхан хар ногоон үрээ. Өвөрхангай аймгийн Баян гол сүмийн яаж Олон баярын хар ногоон үрээ. Энд аймагтай харагдаад суманд харагдсан хар ногоон үрээ. За энэ бол одоо өөрийнх нь унган адуу Олон баярын хар ногоон үрээ гарцааг өмнө багш шиг байна. За урд дээр нь аймагт харагдсан буур үрээний урд дээр их соёлын стимердийн уралдааныг өнгөж яваа одоо Өвөрхангай аймгийн Өлзий сүмийн яаж Дулмын сугрын одоо хул үрээ. Бүсийн нааданд өнгөрсөн жил одоо Ховд аймагт болсон баруун бүсийн нааданд харагдаж төрүүлж байсан. Улсын мандаа яаж Утган насан мандаа яаж байсан. За өчигдөр одоо хүрэн даг яаж хол төрүүлэн манай үзэгчид талсан баг. За Өвөрхангай аймгийн Баян гол сүмийн яаж Олон баярын хар үрээ ард дээр нь дараатай. За энэ бол одоо энэ жил аймагтай харагдсан. За хоёр үрээ ингээд орчлоо арчлаа. За өнгөний хоёр үрээ бол одоо ер нь даач хуссан байна. Утган насан мандаагийн байсан буур үрээ. За Өвөрхангай Баян голын Олон баярын хар үрээ хоёр ингээд савцсан. За арын өрөөнүүдийг манай зурагчийн дуранд одоо нэг сайхан тогтоод харуулж идүүлээ. За өнөөдрийн соёлын насны мөрдийн уралдаанд 22 км-ээс зэрэгсэн мөнж үзүүш техник сайхан уралдаамдаа болох нь тодорхой болсон. За энэ арын өрөөнүүдээр Хөв аймгийн Баян цогц сүмийн уяц Сэрэмживийн одоо үйсэн босоо хулаг галын уян дээрс морцсон доо энэ зээрдүүд эдийнхэнд чи ийм зээрдүрээ ямар үрээ байдаг вэ? Өнгөрсөн жил хязгаарлан урдалсан Хинтээ аймгийн Гажир сүмийн аюурын уртын зээрдүрээ юм байлгүй дээ. За энэ одоо энэ жилийн урд орон гоён хутгтын урдад харагдсан зээрдүрийн жаргал биш байна да. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сүмийн Тамзрумгийн зээрдүрээ 3 дээр, Сэрэмживийн үйсэн зээрдүрээ 4 дээр, Төв аймгийн Баян цагаан сүмийн уугуул AVT группийн өргөлөгч Амар мөнхийн ууган баярын холроо хайргийн 5 дээр. За аргачлаа. Сэдэв жилоос гэдэг хүн одоо энэ ууган баяр уяачин өвөө нь манай Төв аймгийн Баян цагаан сүмийн Өлзий дараагийн хонгор гэдэг марыг уйж одоо улсын улсын их баяр нааданд Нарбаатар орж ирсэн энэ түүхэн нэмэгдүүлдэг үзсэн байдаг. За 6-гийн соёлын манай зурагчийн дөрөнд харуулхад Төв аймгийн Аргалан сүмийн уяач Алтан гэрлийн өрн соёлон ороод ирлээ. Азарган соёл мөнц сурдан мал багч вэ. За 131 номертэй Алтар ураа наадлаар нь ороод ирлээ. Соёлон ураа. За түүний ард дээр яваа 2 3 урааг харуулхад Өвөрхангай аймгийн Богд сүмийн уяач Бадам Дэмдэнгийн Батвшингийн цагаан ураа ард дээр нь яваа тэр азарган дэлтэй цагаан ураа. За наад тал дээр нь яваа хээр ураа бол Монгол улсын мандаа яж Утган насан байсан Доронт аймгийн Жой улсын сүмийн уяч Дашин Батгэрэл Батүнх гарын одоо унган адуу Өвөрхангай аймгийн 9 зүйлсмээ Монголын морин спорт өвчтэй холбооны ерөнхий нэрийн бичгийн дарга Пүрвийн сэргэлэнгээ хэрвээ очихдоо одоо нэлийн уралдсан. За арын эдэн үрээн дээр орж иж байгаа цэнгэр цамцтай хүүхдээ зээр дүрээ байна. За энэ жил Утгын хурдад дээгүүр орсон нөгөө гоолтын зээр талцуур юм шүү гадаа. За наад талд нь Өвөрхангай аймгийн Хужир сүмийн уяач Батхүүгийн гантхийн зээр дүрээ. За энэ одоо бараг соёмбийн төлж байхаас ийхгүй юм байна да. Тун адилхан юм байна. Их л жижигхэн биетэй юм байна да. За тэр урд тал дээр яваа цэнгэр цамцтай хүүхэдтэй мөрөн дэлтэй халдсан үрээ Эдэн соёлонгуудыг одоо энэ эдэн соёлонгуудыг хөтөлсөн Баян хонгор аймгийн Баян лиг сумын уяач мөнгө насангийн зээр талцсан үрээ байна. Аймгийнхаа нааданд төрүүлсэн Баян хонгор аймгийн Баян лиг сумын уяач мөнгө насангийн зээр дүрээ. За ард тал дээр нь Батхүүгийн гантхийн зээр дүрээ. Өвөрхангай аймгийн Хараарын сумын уугуул Заабар компани захирал Батбаярын бор үрээ. За энэ Ховд аймгийн Дарив сумын уугуул Үржин Батбын Атар сайхны одоо хурдан буур дүрээтэй тун адилхан үрээ яваад байгаа аргачлалын манай зурагчийн дөрөнд нэг аршилж байна. За энэ цоохор үрээ дэлгэцтэй харагч байна сайхан цоохор үрээ бол Өвөрхангай Ховд аймгийн Дарив сумын уугуул Нийслэлийн алдарт уяач Үржин Батбын Атар сайхны одоо цоохор үрээтэй тунгадлан үрээ байгаа. За энэ цоохор үрээ за энэ арай л биш шиг байгаа. Өвөрхангай аймгийн Баян гол сүмийн уяач Чулуун хүүгийн цоохор үрээ байна. Тэгвэл Өвөрхангай аймгийн Баян гол сүмийн уяач Чулуун хүүгийн цоохор үрээнд ороод ирсэн уршиж байгаа харагч байна. 180 хэдэн номертэй юм да. 180 хэдэн номертэй Өвөрхангай аймгийн Баян гол сүмийн уяач Чулуун хүүгийн цоохор үрээ. За аршаа ахаад нэг суун. Ардлын хэдэн үрээг одоо манай зурагчийн дөрөнд харуулж байна гэжтэй. За ардлын үрээнүүдийг манай зурагчийн дөрөнд харуулхад Азарган зээр дүрээ сайхан зээр дүрээ додорж ирж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнххан сүмийн уяач Ядмын Баттулцгийн уйсан зээр дүрээ мөн. Энэ одоо хүүхдийн номер нь харагдахгүй энэ зээр дүрээний. Энэ бол одоо яхахгүй Сүхбаатар аймгийн Мөнххан сүмийн Ядмын Баттулцгийн зээр дүрээ мөн байна. За энэ жил одоо за энэ наадлаар яваа Чернэлийн авцтай хүүхэдтэй хул соёлын хамгийн наадал дэвж байна. Энэ Булган аймгийн Тишиг сүмийн уугуул Монголын шитрийн албаны ерөнхийлөгч асан суурийн инх цагийн одоо хурдан бол Төв аймгийн Баян өнжөө сүмийн уяач Түмэн дэлгэрийн их хоёр уйсан энэ хол ураа бол одоо ардаас нь гараад ирсэн. За жаахан аршилж байгаа жишээ түүхэн одоо манай зурагчийн дорн энэ хэдэн үрээг харуулъя. За түүний тэр дунд талд ива шар ногоо хувцастай хүүхэдтэй хээр үрээ явж байна. Арангай аймгийн өндөр улаан сүмийн уяач Бат сайхны хээр үрээ тэр дунд талд ороод ирж явж штэ. За энэ хэдэн үрээний өнгөн дээр байгаа морин дэлтэй шарга үрээг манай зурагчийн дорн одоо сайхан харуулж байна. За энэ шарга үрээ бол Ховд аймгийн Зэрэг сүмийн уяач Бага цэвцэд компани захирал Отгон малын шарга үрээ. Сумын нааданд энэ жил одоо хайрагдсан Ховд аймгийн Зэрэг сүмийн уяач Отгон малын одоо хурдан шарга үрээ гараад ирсэн байна. Ард тал дээр нь Булган аймгийн Тишиг сүм буюу Булган аймгийн Тишиг сүмийн уяач Суурийн инх цагийн зээр дүрээ байгаа. За тэр цааталт нь Сүхбаатар аймгийн Мөнххан сүмийн уяач Ядмын Баттулцгийн өрн зээр дүрээ. Хинтээ аймгийн Баян хотог сүмийн уяач Морин спорт уяачтай холбооны нарийн бичгийн дарга Урт насангийн жаргал сайхны унгад одоо арын хэдүүрийг ахаад нэг харуулчих та.
За арын эдэн үрээг нэг харуулж аваад тэгэл одоо үргэлжлээ манай зурглаач нөрөн. За арын эдэн үрээн дээр энэ шараг үрээ хүүхэд нь унтсан гараад ирлээ. За энэ шараг үрээ одоо хүүхэд нь унтсан. За Төв аймгийн Дэлгэр хаан сумын оогод Шарвын мөнгөн шагаан зээр дүрээ нагур уршиж байгаа харагдж байна. Шарвын мөнгөн шагаан зээр дүрээ байгаа. За цаатал дээр нь Төв аймгийн Аргадан сумын уяж Алтан гэрлийн зээр дүрээ. Ард дээр яваа энэ улаан хувцастай хүүхэдтэй өсгий цагаан морин зээр дүрээ энэ ард дээр нь явааг манай зургаачин дуранд одоо нэг сайхан харуулдаг өрөө. Энэ Өвөр хангай аймгийн Баян өндөр сумын оогод Барс группийн захирал Мандахын мөнгө хотын өсгий цагаан зээр дүрээ юм шүү. Сүхбаатар аймгийн Халдсан сумын харьяат Монгол улсын алдарт уяж Аригчаагийн оёо түүний төрсөндөө аймгийн алдарт уяж Аригчаагийн мөнгө төр нарын унган адуу Өвөр хангай аймгийн Баян өндөр сумын Барс группийн ерөнхийлөгч Мандахын мөнгө хотын одоо урдан зэр дүрээ бол гарцаагүй юм байгаа. За түүний ард дээр яваа азарган дэлтэй сайхан саар дүрээг манай зургаачин дуранд одоо сайхан харуулж байна. За энэ саар хул саар дүрээ бол Өвөр хангай аймгийн Баян гол сумын уяж Тогоо машрын болтын одоо хул дүрээ баг шиг ахын Өвөр хангай аймгийн Баян гол сумын харьяат Тогоо машрын болт уяж 2011 оны ардын хувьсгалын 90 жилийн онцлог байр нааданд Хинтээ аймгийн Баян утга сумын уяж Баттуржин унган шарга шүтлэнгээ төрийн байр нааданд аман үзүүд үжүүлсэн Өвөр хангай аймгийн Баян гол сумын уяж Тогоо машрын болтын одоо хул саар дүрээ. За урт тал дээр нь яваа Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяж мөнгөн шагаан ногоо өрөө. Цаа талд нь Сүхбаатар аймгийн Халдсан сумын харьяат Монгол улсын алдарт уяж оёо түүний төрсөндөө аймгийн алдарт уяж Аригчаагийн мөнгө төр. За Монгол улсын сайн малчин Аригчаагийн энг хамгаалалтын нарын унгад Өвөр хангай аймгийн Баян өндөр сумын уяж Барс группийн Мандахын мөнгө хотын зэр дүрээ. За энэ урт талд Сүхбаатар аймгийн Мөнгө хаан сумын Ядмын Батулцын өрөөрөө яахрахгүй мөн байна да энэ. За энэ одоо энэ жил Сүхбаатар аймгийн Бүрэн цогтын уурхай наадан зөөлөн газар төрүүлсэн ард тал дээр нь Булган аймгийн Тишиг сумын уяж Суурин цагийн хурдан хул соёол байгаа. За урдлын эдэн зөөлөнгөө манай зургаачин дуранд харуулъя. За энэ Өвөр хангай аймгийн Баян гол сумын уяж Чулуун хүүгийн буур дүрээ энэ дунд талд харагдж байна. Өвөр хангай аймгийн Баян гол сумын уяж Чулуун хүүгийн буур соёолон энэ дунд талд яваа. Түүний урд талд Өвөр хангай аймгийн Хужир сумын уяж Батхүүгийн гантгийн зэр дүрээ байгаа. За соён биндүүл байхаас ихгүүрээ байна. Урд талд нь Монгол улсын тодбомд аяж ононгийн улсын өнгөрсөн жил төрийн нааданд харагдаа сая Баян гол дүүргийн 50 жилийн ой төрүүлсэн Өвөр хангай аймгийн Улжий сумын уяж Дулмын сугрын хэрвээ. За түүний урд талд яваа азарган дэлтэй цагаан үрээг харуулж байгаа. Энэ бол Өвөр хангай аймгийн Баян гол сумын харьяат Монгол улсын их хурлын гишүүн асан Бадам намдынгийн хүү Баттүвшингийн цагаан үрээ. За Баттүвшингийн цагаан үрээ бол одоо чигхэн мөртлөө жинхэнэ Монгол одоо хурдан үрээ байна да. За урдлын хоёр үрээ бол одоо нилээ саардсан байгаа. За энэ наадталд нь яваа шар цэмцтэй хүүхэдтэй азарган дэлтэй шараг үрээ бол Ховд аймгийн Цэрэг сумын уугуул Багааз компани Утган балын одоо хурдан шараг үрээ. Хинтээ аймгийн онгон үрээ гэсэн байх ч вэ. Энд ч одоо Хинтээ аймгийн онгон үрээ юм байна да. За энэ хоёр үрээний цаа талд нь яваа шар цэмцтэй хүүхэдтэй азарган дэлтэй сайхан хээр үрээ уршилж байгаа. Энэ хээр үрээ бол Арангай аймгийн Өндөр улаан сумын уяж Батсайхны хээр үрээ юм байгаа юм үзэгчтэй. Арангай Өндөр улааны Батсайхны хээр үрээ. За өндөргөний 380 жил Арангай аймгийн Өндөр улаан сумаас шарав жимтсэн батамжуунагийн алт цацраг түрүү мэгнэ дуртаж наадчиг олныг баясгасан. За ингээд ТV телевиз, НТV телевиз, сүл телевизийн урамтай ачаад өндөргөний мэндесний анх хоёр наадмын их орон даяар шууд дамжуулан үзүүлсэн үзүүрийн эдэн үрээнд очиж. За энэ дэлгэцнээ харагдж байгаа наадлынх нь үрээ бол одоо Өвөр хангай аймгийн Хараарын сумын уугуул Заабар хувьсаад компани Батбаярын бор үрээ. Цаа талд нь яваа бор үрээ бол Баян хонгор аймгийн Баян өнлөг сумын уяач Мөнх насангийн зэр талцсан үрээ. Баян хонгор аймгийн Баян лэг сумын уяач Мөнх насангийн зэр дүрээг шинэ баяр гэж 11 настай хүмүүс аймгийн ханаад төрүүлсэн Сүхбаатар аймгийн онгон үрээ гэсэн байна. Наадлынхаа гойн дээр цагаан тамгатай юм байна. Энэ жил Дорногов аймагт болсон хотын урд улсын уралдаанд харагдсан халдсан үрээ биш байгаа да. Баян хонгор аймгийн Баян өнлөг сумын Мөнх насангийн алз үрээ. За азарган дэлтэй хээр үрээ энэ дунд талд явж байгаа харагдж байна. Мартын уралдааны одоо хөтөл дээр гарч ирэхэд 6 дээр яваа Төв аймгийн уяач Ариун болтын хээр үрээ энэ дэлгэцнээ харагдж байна. За энэ бүртгэл дээрээс одоо номер нь олдохгүй юм байна. За энэ бол одоо Төв аймгийн уяач Ариун болтын хээр үрээ. За ингээд өнгөнийхөө эдтэй уралдаад байгаа. За ингээд 4 соёолон 5 соёолон бол одоо тасарсан уршилж байгаа. За соёл насны мөрдийн уралдааны өнгөний хэдэн соёолон бол одоо өнөөдрийн хувьд одоо сайхан өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. За энэ Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сумын харьяат Монгол улсын Мандаа уяач Батулжин Утган насангийн уйсан Өвөр хангай аймгийн 900 сумын уугуул Монголын морин спорт уяжтай холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Сэргэлэнгийн хээр үрээ. Доронтой аймгийн Чой улсын сумын уяач Дашин Батгэрэлгээд унган эзэн сая одоо Доронтой аймгийн Чой улсын суманд болсон Маршлын 120 жилийн од шүтлийг цаалаа хоёр хуйлангийн найрагдуулж байлаа хурдан адуутай. За энэ хээр үрээний унган эзэн Дашин Батманх уяачийн одоо төрсөн
ихчийнх нь хүүхэд жаргал сайхны унган адуу хурдан буурлаа морь одоо улсын их баяр нааданд 2007 онд хүүхэдгүү төрүүлж байсан Увс аймгийн өмнө говь сумын уяач цогцлын Ганбатын одоо хурдан буурлмаар бол одоо төрүүлж байсныг манай үзэгчид сайн мэдж байгаа. За ингээд өнгөний хэдэн соёлон дээр очиж зэрэгсэж одоо сайхан харуулъя үзэгчтэй. За ингээд соёлын насны мордын уралдааныг Төв аймгийн Баян цагаан сумын уугуул AVT группийн ерөнхийлөгч Амар мөнхийн ууган баярын хол соёлон хөтөлсөн Өвранга аймгийн Хайрхан талан сумын яриад улсын мандаа шотгонсон байсан өнгөрсөн жил баруун бүсийн нажиг нааданд харагдсан Өвранга аймгийн Өлзий сумын уяас дуулмын сугрын одоо хурдан хул буурал үрээ аман үзүүндээ 3 дээр Хинти аймгийн Ачар сумын аюурын амралтын зэр дүрээ багш байна. За наатал дээр нь Өвранга аймгийн Баян гол сумын уяас олон баярын харуулаа. Цаатал дээр нь Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяас Шүхэртийн Тамзүрэнгийн зэр дүрээ гэсэн таван морин соёлон өнгөрсөн тархиныхаа хэд рүү урагшлаа үзэгчтэй. За Баян цагаан сумын уяач Амар мөнхийн ууган баярын одоо хурдан улуурал Сүхбаатар аймгийн Дарган сум буюу Агва уудан морны минь Алтан хилийн сүлдэт багна минь сүндэрлэх Даргангийн Цэнхрээцгарын одоо унган адуу да. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Дарган сумын уяач Гүр давгийн Нямцрэн гэж улсын 91 жилийн хойд хээр шүтлэн харуулгын ам зүдөөс Нямцрэн уяачийн унган адуу Сүхбаатар аймгийн Мөнх Кансмын морин спорт вэжтэй холбооны тэргүүн Долгор Сүрэнгийн Батарт нь ой жинжил одоо их хурлууж байгаад Түмэндлэгрийн их баяр уяач авсан Төв аймгийн Баян цагаан сумын уяач AVT группийн захирал Амар мөнхийн ууган баярын холбоорой аман хөзүүн дээр нь яваа. За энэ олон баярын халуураа даллах гэдэг шүү. Өвранга аймгийн Баян гол сумын уяач олон баярын хурдан хар хүрээ наатал дээр нь яваа. За тэр хоёр дээр Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уугуул нүүдэлчин группийн ерөнхийлөгч Шүхэртийн Тамзүрэнгийн зэр дүрээ. 3 дээр Хинти аймгийн Ачар сумын уяач аюурын амралтын зэр дүрээ яваа. За 4 дээр одоо сугрын буурал үрээ 5 дээр Өвранга аймгийн Өлзий сумын олон баярын хар хүрээ. За энэ наадлаар нь явж байгаа. За ингээд сая одоо нэг түрхэн сигнал тасалдаад буцаад орлоо. За техник гэдэг бол одоо тэр болгон үзэгчтэй хүснээр бас байдгүй юм шүү. Хэрвээ ярьдаг бол одоо яриад сайхан хэлжиж одоо болно. За энэ наадалтын хараараа бол Өвранга аймгийн Баян гол сумын уяач олон баярын хараарыг хасчлуун гэж 9 настай унсан аймгийнхаа нааданд айрагдсан үрээ сумынхаа нааданд 2 айрагдсан олон баярын хараараа. За аршаа сууж арийнхаа мартыг харуулъя. За ууган баярын хол ураа Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Шүхэртийн Тамзүрэнгийн зэр дүрээ хөтөлсөн. За Хинти аймгийн Ачар сумын аюурын амралтын зэр дүрээ багш байна. За артаар нь Отгон насан мандагийн байсан. За энэ Отгон насан мандагийн байсан өнөө жилийн төрийн баяр наадмын айраг өнгөрсөн жилийн Галдан хааны 370 жилийн баяр наадмын айраг Дурантай аймгийн Чай улсын сумын уяач Дошин Батмөнхийн унган адуу Монгол улсын мандаж Отгон насан байсан Өвранга аймгийн 900 сумын уяач Хүрмэн сэргэлэнгийн одоо хурдан хэр үрээ. За сэргэлэн уяач 2009 онд 88 жилийн огаар Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяач Овоодын Ганбатын унган зээ татсан газар авсан нааданд 8 турлууж байсан. 2009 онд ардын явцлагын 88 жилийн хойд хурдан зээлдмөр их насны зээлдмөр айрагдж байсан. Өвранга аймгийн 10 хайр сумын 280 жилийн хойд азраг дөрүүлж байсан. Ахаад 2 багнаас дөрүүлж байсан. За аршилж одоо сууж ахаад нэг харуулъя. За ингээд 7 хүрээ аршаа сууя манай зураглаачийн дуран. За энэ ингээд 5 6 хүрээ ингээд толтосрцсан Отгон насан мандагийн хээр хүрээ 6 дээр одоо залгаж ирж байгаа харагдж байна. За 7 8 хүрээгээ жоохон зөөлрөөд одоо харуулъя. За манай зураглаачийн дунд бол одоо 7 8 хүрээ одоо харагдах ёстой. Дэндүү толтосрцсан юм байх та энэ одоо харагдахгүй байх шиг байх юм да. За энэ бол одоо Баян онгор аймгийн Баянлаг сумын уяач Мөнх Лсэнгийн зэр тал зүрээ 7 дээр орж ирлээ. За 7 дээр орж ирсэн 350 хэдэн номертой юм шиг байна. Баян онгор аймгийн Баянлаг сумын уяач Мөнх Лсэнгийн зэр дүрээ 7 дээр 8 дээр Төв аймгийн уяач Ариун болтын одоо хурдан хэрүүрээ орж ирлээ. Төв аймгийн уяач Ариун болтын хэрүүрээ бүртгэл дээр одоо бүртгүүлээг бол байна да энэ хэрүүрээ Төв аймгийн уяач Ариун болтын хэрүүрээ 8 дээр. За 9-ийн үрээ одоо ард харагдана уу юу? 9-ийн үрээг нэг харуулчаад өгчлийг бол одоо яадаг юм бол доо. За болоог байна. 3 м дутуу байна. Нарийнхаа үрээд нэг харуулчих. 9 дээр ямар үрээ яваг бүгдээрээ манай зураглаачин дурд одоо сайхан харуулна. За Төв аймгийн Баян өнжөө сумын Хүй мандалгалын уяач Түмэн дэлгэрийн их хоёр уяач. За нэг улсын цол өгөхөд ч буруугүй л уяач юм да. Урд ива Амар мөнхийн ууган баярын хол үрээг үйж байгаа. Энэ бороо үрээг үйж байгаа. Олон сайн морин зээлэнгууд өнгөнд гарч ирж байгаа. Түмэн дэлгэрийн их хоёр уяачаад улсын цол өгчгөл буруугүй. Тэгээд даанч хуулийнхаа дагуу бас болохгүй юм л да. За энэ бол Өвранга аймгийн Хараар сумын уяач Забар компани Батбаярын бороо үрээ. Өнгөрсөн жил Баян онгор аймагт болсон Хаман Номон хаан Эрдэнэнд төтөлтэй мэндээсний ламын гэгэний мэндээсний 370 жилийн Хоёрсын их таншиг наадмын хязгаар насндаа айргийн 5 дурлж байсан улсын наадмын бас дээгүүр урдаад байсан ийм одоодон сайхан үрээ. Арын эдэн үрээг одоо шараг үрээ хөтөлсөн Ховд аймгийн Зэрэг сумын өнөө Төв Аз компани захирлын хурдан шараг үрээ хөтөлсөн ард дээр нь Өвранга аймгийн Богд сумын уяач Бадан Дандангийн одоо хурдан загал үрээ Өвранга аймгийн Баян гол сумын уяач Тогоо Машрын Болд уяачийн одоо хурдан саар үрээ явж байгаа шүү байна. За урагшлаад одоо урагшлаж харуулъя. За энэ Болдын саар үрээ наадлаар явна Өвранга аймгийн Баян гол сумын уяач Тогоо Машрын Болдын саар үрээ. За түүний ард талаар яваа тэр шарцамжтай хөвгтэй хээр үрээ бол Баранга аймгийн ард өндөр улаан сумын уяач Бат сайхны хээр үрээ юм байна. За урагшилж үзүүрийн хан гэдэг уралдааныг үзүүлье. За Батбаярын бороо үрээ
Төв аймгийн Баян өнжилийн Нөмөн Тэгрийн их хоёрын ачаан яндарс марцсан бот хоёрын бороор андивж харагдж байна. За өнөөдрийн соёлын стимертийн уралдааны өнгөний хэдэн үрийг манай зэрэг дачин дуран дуршилж харуулнаа. За Төв аймгийн уяач Ариун болтын хэрвэрэ 8 дээр хэвээрээ. За Баян Онгор аймгийн Баян Тэг сумын уяач за Ариун болтын хэрвэрэ энд одоо явж байгаа харагдж байна. За хүүхэд нь одоо гараа сайхан өргөө. За энэ бол Баян Онгор аймгийн Баян Тэг сумын уяач мөнгө тасангийн зээр талцуураа 7 дээр яваа. За өнгөнийхөө хэдүүрээр уршилъя. За уршиж манай зэрэг дачин дуранд өнгөнийхөө хэдэн соёлонгодоо сайхан харуулъя. За соёлын стимертийн уралдааны өнгөний хэдэн үрээ одоо сайхан тасартаа. За манай зэрэг дачин дуранд ч одоо сайхан харуулж байна да. За араас нь одоо манай зэрэг дачин дуранд нэгж одоо харуулхад 6 дээр Монголын морин спорт байж толгойн ерөнхий нарын бичгийн дараа хүрвийн сэрэгдэнгийн хэрвээ явсан хэвээрээ. За 5 дээр Өвөрхангай аймгийн Баян гол сумын уяач Олон баярын харвараа. 4 дээр Отгон Насан мандагийн уйсан Өвөрхангай аймгийн Өнцөй сумын уяач Сугрын буур дүрээ. За хурдан соёлын стимертийн уралдааны өнгөний соёлонгодоор одоо очиж харуулъя. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уугуул нүүдэлчин группийн ерөнхийлөгч Шүгүртийн Дамсрынгийн хурдан хөрүүрээ. За нийслэлийн алдарт уяач Ганбаатарын буян тогтгойсон болоо да. Наадтал дээр хөндлөлтөө сэрээ тамхтай юм байна. Дунд талд нь Энтэн аймгийн Ганцхан сумын уяач Аюурын амралтын хурдан зээр дүрээ явах шиг байна. Төв аймгийн Баян цагаан сумын уяач Амар мөнхийн Ууган баярын хол дүрээ тэр хамгийн цааталд нь явж байгаа. Дарингийн Нэмцэрэн алдартын онгон атуу Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын уяач Долгор Сүрэнгийн Баатар хүн уяж энэ жил Мөнх хааны уралдаануудад одоо төрүүлгээд байсан. За энэ бол одоо хурдан үрээ. Ууган баярын хол дүрээ хамаг үзүүлдээр гараад ирсэн. Эрдэнэ цагааны Шүгүртийн Дамсрынгийн зээр дүрээ 3 дээр. За Шүгүртийн Дамсрын уяач бол айр гэр цаахан надсан байгаа. Ахиа соёлын зээр дүр бас магадгүй байна. Энтэн аймгийн Ганцхан сумын уяач Аюурын амралтын зээр дүрээ. За Өвөрхангай аймгийн Баян гол сумын уяач Олон баярын харвараа наагур орж ирлээ. Өнгөний 3 руу орж ирээд игнүүлсэн. За өнөөдрийн одоо хурдан соёлын стимертийн уралдаан бол үзүүштэй болох нэ. За өндөргөний 370 жилд нь Өвөрхангай аймгийн уугуул зуучлах төвчөөний Сүхбаатар гэдэг арцаг ураагийн дөрүүлэг Цандлаг мандагийн соён бүрэн газрах соёлонд аман үзүүлж байсан Түмэн дэлгэрийн их хоёр уяач одоогоос 10 жилийн өмнө одоо улсын их хоёр нааданд соёлон 10 жилийн өмнө өндөргөний нааданд соёлон аман үзүүлж болсон соёнбиг соёлонд нь уйж аман үзүүлж байсан Түмэн дэлгэрийн их хоёр байж өнөөдөр ахиад 10 жилийн дараа өндөргөний нааданд ахиад морин соёлон өнөөдөр магадгүй юм байна да. За ингээд Монгол улсын мандаж Батөлжин Отгон Насангийн уйсан Өвөрхангай аймгийн Учир сумын уяач Дулмын Сугар уяач 2 жилийн өмнө энэ дэвжэн дээр их хурдтай саар тасаргаан аман үзүүлж байсан бол өнөөдөр одоо буур соёлон магадгүй бол авчлаа. Өвөрхангай аймгийн Үлзий сумын уяач Дулмын Сугар. За Өвөрхангай аймгийн Үлзий сумын уяач Дулмын Сугарын буур дүрээ авчилсан хэвээрээ. За Төв аймгийн Баян цагаан сумын Амар мөнхийн Ууган баярын хол соёлон аман үзүүн дээр Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Шүгүртийн Дамсрынгийн зээр дүрээ 3 дээр Баян Онгор аймгийн Өвөрхангай аймгийн Баян гол сумын уяач Олон баярын харвараа 4 дээр Отгон Насан алдартын уйсан Өвөрхангай аймгийн 9 сумын уяач Хүрвийн сэрэгдэнгийн хэрвэрээ цааталд нь 5 4 дээр орж ирлээ. За Энтэн аймгийн Учир сумын Амар утын зээр дүрээ явах шиг байна. 480 хэдэн номертой юм шиг байна. Сайхан зээр дүрээ суйцсараа. За ингээд өнгөнийхөө 3-таа явж байгаа марионыгаа. За тусан камераас манай зурлагчин дуранд харууллаа. Тэр цэнгэр машиныхаа наадалд очиж зогсъё. За хурдан соёлын стимертийн уралдаанд Түмэн дэлгэрийн их хоёр уяач 10 жилийн өмнө соёнбиг соёл зарга багт нь уйжсэн шиг санагдаад байна. Төв аймгийн Баян өнжилийн Монгол улсын алдарт уяач унаг эзэн Чамбал сүрэн уйжсэн болоо да. За ингээд соёлын стимертийн уралдааны өнгөний 3 соёлон ер нь тун ойрхон байна гэжтэй. За Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын харьяат улсын мандаа уяач Батөлжин Отгон Насангийн уйсан Өвөрхангай аймгийн Үлзий сумын уяач Дулмын Сугрын хол дүрээ. За зурхаа дээр төрүүлэн орж ир Түмэн олон байцсан бол Төв аймгийн Баян цагаан сумын Амар мөнхийн Ууган баярын хол дүрээ 3 турталж Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Шүгүртийн Дамсрынгийн хөрүүрээ 4 Отгон Насан мандагийн уйсан Өвөрхангай 9 зүйлийн Хүрвийн сэрэгдэнгийн хэрвээ айргийн 5 Өвөрхангай аймгийн Баян гол сумын уяач Олон баярын харвараа айргийн 5 турталсан бол Энтэн аймгийн Ганцхан сумын уяач Аюурын амралтын зээр дүрээ явахаа. Энэ одоо сайхан морин зээр соёлон хөтлөсөж явсаар байгаад одоо 6-аа. За тэр цаадлаар нь Баян Онгор аймгийн Баян Тэг сумын уяач Мөнх Насангийн зээр талцуураа 6 турталж зээр дүрээ 7 турталлаа. За 8-ын үрээг харуулъя. Төв аймгийн уяач Ариун болтын хэрвэрээ Онон Тодмантагийн уйсан Сугрын хэрвэрээ 2. За хамгийн цааталд нь цагаан үрээ 344 номертой сайхан цагаан үрээ хамгийн цааталд нь орчлоо. За энэ Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Сэрсэнгийн амболтын одоо хурдан цагаан үрээ Сүхбаатар аймгийн Асгад сумын унган адуу 9 дорлоо. За 10-т Өвөрхангай аймгийн 10 сумын уугуул Заабрын Батбаярын бор үрээ 10 турталдаа. 11-т Өвөрхангай аймгийн Баян гол сумын уяач Тогоом аачлын Болдын хул үрээ 11-т 10 турталдаа. За арын өрөөнүүд. За ингээд айргийн мөрний хашаар одоо манай зураглаачин дуран одоо явж та бүхэндээ харуулнаа үзэгчтэй. Соёлын стимертийн уралдаан үнэхээр шимтэй сайхан боллоо. Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Бадан Нандингийн Бат Түшингийн цагаан үрээ 12-оор одоо орж байгаа харагдлаа.